Guys, энэ удаагийн маань бичлэгээр Таиландд аяллаар явсны part 3 буюу хамгийн сүүлийн part нь орж байна. Энэ part н дээр болохоор ер нь Бангкокт юу хийх ёстой байдаг, ямар ямар shopping ийн центр орох ёстой байдаг, тэгээс дээрэс нь яаж хавуулсан талаар минь гарна. Дээрээс нэг юмыг нэмж хэлэхэд би ямар ч мэдээлэл хүргэсэн юм оруулаагүй. Тэгээд ер нь бол дурсамжаа хадгалж үлдэж бичлэг хийсэн гэж ойлгоход болно. Бас сонирхолтой бичлэг болох байхаа. Энэ үнэхээр сонирхолтой part байхаа. Бид хоёр буудалдаа ирсэн. Хамгийн гурав дахь буудал. Yeah. Сүүлээс хоёр дахь нь. Кени deposit гэж 1000 бат өгдөг юм байна. Тэгээд ажилчид нь чемодан энэ тэр өргөд аваад явдаг юм байна. So cute. Аймар гоё буудал. За би та хэдэд хотел tower харуулъя. Ингээд үүдээс орж ирээд зүүн талдаа шууд гутал мутал хувцас өлгөх хэсэгтэй цэвтэй. Тэгээ баруун тийш болохоор 0-тай шүршүр байна. Байна, нөгөө байна. Тэгээд кофе мофийн хэсэгтэй. Ингээд хоёр ортой. Ингээл болоо юм байна. Эндээс л нэг олигтой юм харагдахгүй л ингэж л харагдчих. Рестораныхаа хоолны газраас идэх гээд хоолоо сонгож байна. เป็นนูเดิลค่ะเป็นนูเดิลค่ะนูเดิล This one. อันนี้ Чиний шил аймар fine харагдаад байх юм. Амсчих уу? Амссан. Аймар дажгүй амттай юм байна. Би эндээс чинийхээс авмаар юм байна. Дахиад уу? Одоо юу? За хоёр шил авсан юм уу? Ингээд. Харин тэр чи турслаа. Бид хоёр дахиж мэдэхээр хийх дарсан маань нэг мэдэж үзье. Ямар вэ? Fine. 어, Анир бид хоёр эрт унтаад нэг 7 8 гээд унтсан байхгүй юу? Тэгээд одоо шөнийн 3 болж сэрсэн. Яаж яхад ор бүр ингээ аймар хатуу заа юу. Аймар тухгүй. Тэгснээ дэр нь ч гэсэн хэмжээ нь таалагдахгүй. Ерөөсөө аймар таалагдахгүй байна. Би тэгээ одоо reception дээр нь очиод хэлмээр байгаа байхгүй юу? Аймар хатуу надад тухгүй байна гэд. Тэгээд тэгвэл одоо ямар нэгэн байдлаар хөнжил мүнжил дээр мэр сольж өгнө гэх юм бол анир сэрчиж магадгүй гэж бодоод өглөө хүлээхээр шийдсэн. Тэгээ одоо дэлгүүр явж юм, дэлгүүр орж ангижруулагч авахгүй бол миний үс бүр дайхраад аймар тухгүй байна. Conditioner авсан guys. За бид хоёр дахиад local юм идэх 10:30 болж байна. Өрөөгөө солих гээд тэгээд тэгсэн чинь 12 гээд хүрээд ирээч гэсэн байхгүй юу. Манай өрөө нарны гэрэл тусдаг болохоор тэгээ аймар тийм гунигтай муухай санагдаад тэгээд солиулахаар болсон. Одоо 1 цаг 30 минут юу хийх мэдэхгүй л юм. Ямар ч тааш магадгүй lounge-ндаа очиж зүгээр суух байх. Лоббигийнх нь 0 руу орж ирсэн чинь яа нэг юм өсөлтийг хараач тээ. Эндээ ингээ битүү 0 талтай нас. Бас юм тий. Бид хоёрт буудлаас үнэгүй уух юмны купон өгөөд тэгээд Ice Americano авсан. Одоо China Town руу явах чинь тэндээ юм хум үзэж харж байгаад мотоцикл мэдхээ нэг сонин юм унадаг юм унана заа юу. Тэгээ ер нь плануудаа гаргачихсан байгаа бид. Аймар дажгүй амттай. Автобусаар явах чинь China Town руу мөнгөгүй болсон. Тэгээд автобус руу орсон. First time Таиландын автобусанд сууж үзэх чинь. Вау. Таиландын автобусанд кондуктортай байдаг юм байна. Ингээд заагаад өгдөг юм байна. Аймар түгжирдэг юм байна аяг шалээ. Realme 4 5 За ер нь бол тэрүүгээр бол нэх олигтой юм хум алга. Тэгээд ийм гудамжаар нь орж ирж харахаар шийдсэн байна. Энд хүртэл ингэж орж болох гэж нэр. Oh my God, scary. Зүгээр ийм юмнаас яагаад вэ? Зүгээр ялаа масаа бол тухалж штэ энэ бол. Өө энэ чинь 100 бат гэж штэ эндээс авчих уу? За, ямар ч тач чеклж. Ер нь бол Нарантул зах шиг л мэдрэмжийг өгч байна. Энэ өмхий жимсийг идэж хэцүү байгаа юм даа. Дурьяныг. Аваад идээд үзэхгүй юу? Аймар өмхий. Үгүй аа, хүмүүс овж мөгөлд юм биш. Зохиод байгаа юм шүү үнэндээ. Тэр том юм уу? Тэр аймар том юм байна. Багасгаж болдог юм шүү гэхдээ. Хөргөгчний далд олж хараад тэгээд би хөргөгчний далд нэг авсан. Ерөөсөө л Нарантуул юм байна. Энд хөөрхөн юмнууд байгаа юм шүү. Үнэндээ. Зөөрхөн. Энэ ингээд улсын сургууль гэж байгаа байхгүй юу? Ингээд л олон байх та. Ямар сонин. Ийм хувцас авсан. Тэгээд найздаа бэлэглэх гээд ийм асаг уур дэвтэр мэтэр авсан. อันนี้เอาขึ้นเครื่องได้เนาะ ได้ ไม่มีแก๊สเนาะ Йоо, ямар үнэтэй юм бэ? And 150 2030 I give for you. Oh my God, guys. Labubu, fake Labubu. Тэгээ яг юу вэ? Аа, ийм байт юм угаасаа гэж. หวานๆเย็นๆไหมคะขวดละ20บาทจ้านี่100% Йоо, ямар аймар юм бэ? Нүл хулмас мулмас ёо, яалаа. Ингээд нийлээ 180 бат. Дон дон дон. Таны бүглөөр зам тоглож байна. Оо. Энэ яг аппликейшн дээрээ ингээд гарч ирээд байгаа байхгүй юу? Ирсэн байна, өнгөрчлөө гэх. тэгэнгүүт яг ирэхгүй байгаа байхгүй. Аа. Йоо, энэ чинь бүр аймар газар энэ хөөе. Ингээд хуурамч тийм брэнд том том брэндүүдийн хуурамчаар үйлдвэрлэсэн тийм цөглөө заяа ингээд ар талдаа тийм тусгай өрөө мөрөөтэй заяа. Сая нөгөө нэгэн дагуулж ороод тэгээ орж харсан байхгүй юу. Тэгсэн чинь ингээд хуурамч мөртлөөсөө ингээд 4000 бат гэж байгаа байхгүй. Тэгээд чи ингээ аймар хөөрхөн болохоор би чамд 3000 бат өгөх юм гэл. Тэгээд авчихгүй. Тэгэл за би чинь ядуу гуйлгач шүү дээ. Тэрний оронд мөнгөө цуглуулж байгаад жинхэнэ оригиналыг авъя даа л гэж бодлоо. Энэ чимгамыг нэг газар ингээд 1800 гэсэн байхгүй юу? Тэгээд би за өстө нэр арайчтай 1200 өг 1000 өгчүүл би авлаа гэ. Тэгээд тэгсэн чинь энэ нэг газар 1200-аар зарснаа надаа 1000 өгчлөө гэж бодлоо. Ер нь бол зах л юм байна. Ингээд хайгаал яваад юм бол ингээд хямдхан газар ингээд гарч ирэхээр юм байна. Юу rooftop bar. Шууд хайраа. Дээрээс literally бууж байгаа. Миний захиалсан юмнууд ингээд 129 бат. Гэхдээ ер нь бол цадгал. Ингээд энэ худлаа зурган дээр аймар том харагдчих шүү дээ. Минийх 180 бат, 179 бат. Гадаа юу болоод байгааг ойлгохгүй. Би зүгээр тас суужинд цогтдог наа. Тэжээсэн чи аймар өвдөд. Тэнд баахан юм сонсогдоод байна. Гэхдээ юу гэдгийг нь харж чаддаггүй. Харагдахгүй. За, бид хоёр таксинд суусан байна. Тэгээд парк руугаа явах чинь. Парк дээр очоод пив ганц хундаг ч ихтэй. Юу гэх юм бэ? Тийм, лааз. Эсвэл би юугаар байна. Ах уу зүгээр унтжээ шиг. Сая бичлэг хийчихсэн надад. Автоматар флаш насанаас ёо. Аймар бантав. Уучлаарай ах уу. Шээ сүрээд уг нь 0-аас болсон байхгүй тэгсэн чинь ийшээ яваарай гэсэн. Тэгээ ингээ харангуут ямар ч 0 байх шинж байхгүй заяа. Тэгээ анар дахиад асуухаар авчлаа. Бидний ч юу аймар давж суух юм байна. Юу? Японыг бол. Манайх чинь бүр джинс мисээ санагдсан бас аашаа гэж. Харин тийм байна. Солонгос адилхан үстэй. Тийм. Бид нар тийм. Солонгосын шумуул аймар. Тийм аймар мундаг аймар. Харин үгүй энэ ихтэй шумуулнууд нэг хазаад байгаа байхгүй юу? Тэгснээ ингээд Солонгос шиг тэгж аймар ингээд загатнуулаад бүр ингээд 2-7 хоногоор ингээд хөхрөлтийн байдалтай үлддэггүй. Жоохон загатнаж байгаа л тэгэл болчдөг. Тэгэл зүгээр аймар хууртай идэгчд юм бэл шумуулнууд нь. Одоо бараг 10 болж байна. Тэгээ нөгөө нэг нуур нь хаагдах гээд баахан шүгэл хүлээж яваад хүмүүс. Тэгээ бид хоёр буудал руу гарах чинь аа. Хоёулаа хөөгөөд. Би бүр айгаад гүйж бүүгээд. Өнөөдөр дотор хооллохоор шийдсэн байгаа. KFC. Нэг завинд суух юм шиг байна. Завь ч тэнлэн юм. Нөгөөх нь өнгөрөө яваа байхгүй. Hot outside, hot hot. Том байна. Ямар муухай. Йоо, би чинь бараг завин дээр яваад байгаа шүү. Гэхдээ угаасаа завин дээр яваад. Энэ ингээд нарны тос цацсан байхгүй юу? Тэгсэн чинь энэ сонин гялалзаад ах юм нүүр. Сонин гялалзаад байна. Сонголтгүй. Йой. За ийш ингээл орчих юм байна л да. Вау, Таиланд утас байна. За, ингээл Таиланд хүүхэн болчихлоо. Йоо, бүксэн түрээд ямар юм бэ? Таиланд хувцас 200 бат гинэ. Сая англиар хэлсэн. Англиар хэлсэн юм. Yes. Тэгээ зураг авах гээд энийг хальт хальцсахгүй юу? Тэгээ буцаад зөөх гээд тэгсэн чинь нөгөө нэг эх чинь гарч ирснээ надад зөөлгөж өгөөд тэгснээ бүхс бариад авах юм. Далимд болоод байна. Ер нь бол лам нар байдаг юм байна. Вау, тэнгэр ч бас гоё юм шүү. Ер нь бол ганц зураг даруулахын төлөө 200 бат төлчлөө. Гээл бод. Oh my god. Аймар юм бэ. За ийшээ орох гэсэн чинь 300 батны такстай гинэ. Тэгэхээр орохоо больчихлоо. Гадаан зүгээр зураг дарууллаа гэж. Одоо нөгөө нэг floating market руу бид хоёр явж байна. Ийм сонин содон гоё барилганууд зөндөө байдаг юм байна. Энд чинь баахан зураг дарууллаа. Аймар халууцаа дэлгүүрт орж чи юм нэг ундаалаа. Яана юм. Зарим оройныхоо хоолыг идэх гэж байна. Dinner is here. Looking good. Бариста часоо ажилчид нь солонгосоор яриад байдаг нас тэр юм. Солонгос үеийн болов уу гайхаа. Яг хай lady boy. Яа. Энийг хараа, энийг хүмүүс авч идэнэ бодлоо. Oh my god. Могой зохион шүү дээ. Могой Жон. Үсээ угаахгүй 27 цаг болсны дараа миний үс аймар ширэлдэт. Энэ ер нь шампунь, кондишнер энэ тэртэй биш, яг усандаа агаарандаа идэм шүү юм аа. Үс юм болгоод байгаа шалтгаан. Өглөөний 7:20 болж байна. Нөгөө нэг floating market руу явах гээд. My nail is broken. Thank you. Бид ирсэн. Одоо байна. Ядарч байна. За энд нэг тренийхаа юм гудамж юм байна. Бас сонирхолтой шүү. За нэг ийм юм 800 бат гэсэн байхгүй юу? 500 гаруй хосоороо. Саяных уг нь 800 бат гэсэн байхгүй юу? Тэгээд 500-аар авсан. Аймар cute юм шиг байна саяных. Яг зөв юм байна. Туфлэн дээр өмсвөл аймар гоё юм. Топыг дангаар нь өмсөн ч гэсэн болохоор болох. Энийг хараа ийм шавжнууд байдаг юм байна. Энэ том ерөнхийд би дуртай болохоор энийг нүн хэд ингэ асуусан чинь 2500 бат гинэ. Вау. Яа, ямар харагддаг юм бэ? За шопинг хийх нэг юм улаан өнгийн үүд авсан. 130 бат. Ийм олон өнгийн. 180 бод гэснийг нь 140-оор болоход. Энэ гэхдээ ажилчны юм дээ. Яа, юу болсон? Ахан болоо их юм болсон би тэдгүй юм ажилтан. Thank you. Thank you. Энд ер нь штэ аймар замбараагүй байд юм байна. Махныхаа хэсэг, тэгээд хоол зарж байгаа хэсэг, хувцас зарж байгаа, эдлэл хэрэгсэл сувенир зарж байгаа хэсгүүд нь бүгд нэг дор ингээд холилдоод байж тийм байна. Тэр нь жоохон төвөгтэй л юм байна. Тэрнээс бол гоё. Үнэндээ энд хүмүүс зураг мураг даруулаад тань би бас даруулах хэрэгтэй юм байна. Ингээ бом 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 бам бам гэж яриад байгаа. Өчигдөр орой шөнө унтах гээд гэсэн чинь ингээд хамарнаас үнэр нь арилдаггүй заяа, аймар хэцүү. Аймар сонин амтлагчны нэг үнэртэй гэснэ махныхан үнэр нь ингээд аймар хурцсан дээр нэмэгдээд энэ одоо юу вэ? Энэ хүмүүс гэхдээ мөсөө хаанаас гаргаж ирээд юм бол мөс энэ тэр цацаад байгаа байхгүй юу? Ундаа мундаа загас руугаа. Мөнгөний дэлгүүр байдаггүй юм бах та алслаа. Би чинь мөнгөлөг хүн шүү дээ. Алтлаг биш. Энэ хөөрхөн сэтгэцээ хараа. Ингээд сэнстэй ялаагүй. Тэгээ энэ захаар юу байдаг гэсэн. Утас мутсаа сайн болгоомжтой байхгүй бол аймар хулгай байдаг гэсэн. Тэгэхээр би цүнхээ урдаа үүрээд тэгээд утсаа ингээ бариад явчихлаа. Бүр маш сайн ингээ бадцсан явчихна утсаа. Сэнсэн цэнэггүй болоод унтраад ах юм уу. Энэ зах чинь амьтан хүртэл зардаг юм. Ёо зардаг юм. Байгаа. Энэ юу вэ? Би ч гэхдээ шувуунууд идэвхэл л дээ. Нэг хараа хамстер байна. Ямар хөөрхөн юм бэ, жижигхэн гартай. Яа, ямар хөөрхөн юм бэ? Би бүр болсон шүү. Туулай байна. Туулай ганцаараа идэж болдоггүй гэсэн шүү дээ. Энэ туулай нь үнэндээ бүр үхсэн юм шүү. Тэ намд намд хамар нь хөдөлж. Одоо ингэдэг гэж байгаа байхгүй юу? Туулай ингээд тийм хайр дурлал ингээд аймар үнэн амьтан гэж байгаа байхгүй юу? Тэгээд ингээд хостойгоо ч юм уу эсвэл хэн нэгэнтэй цуг байхгүй бол ингээд ганцаардаад depression д ороод тэгээд ингээд зүрх нь зогсоод үхчихдэг гэсэн заяа. Ганцаараа ингээд ерөөсөө байлгаж болдоггүй гэсэн. Би бүр төөрчлөө. Энэ хэсэгт нь бол яг дан ганц хүнсний бүтээгдэхүүн. Ийм лаазалсан бүтээгдэхүүнүүд бас байна. Амарч. Энд юу байгаа юм бол? Ийм хатаасан загасны мах энэ тэр шиг. Йоо, үнэр танар гэж бүр алж байна. Энд нэг ялаа нисээд байна. Энэ үнэрэнд нь дасна гэж огт байхгүй юм байна. Тэр аймшигтай юм байна. Та хэдэд гэхдээ арай жоохон хоосон тийм Нарантул vibe өгөхгүй байна уу? Надад бол яг Нарантул шиг санагддаг. Vibe. Гэтэ Монголд ч мотоциклнаас нь илүү юу нэт үстэй. Ачаа тэр төвөрдөг тэрэг зөндөө байдаг. Аа. Хажууд нэг хүндүү тавиад. Энэ 08 сонин заяо. Сониж ихтэй. Энэ одоо яг яад юм бол энэ усаар. Тэгээ энэний 0 нь Монгол шиг юутай мөнгө авдаг. Монголд чинь нөгөө 200 төгрөг, 500 төгрөг авдаг шүү дээ. Энд болохоор 5 бат, 10 бат, 20 бат авдаг. Аа, шидэж өглөө. Малгайгаа цөөр хийчихсэн. Дүрс. Гэл гэл. Ярьтлаа. Ойлгоцсон шүү манайхаа. Энэ юу юм бэ? Ус нь гоож түн бэ. Дээрээс нь шанагдаж ус хийх юм бэ. Ямар аймар хэрэг вэ? Оо, болоонаас. Бас эндээ. Oh my god, агаар. Би төөрөөд байна. Яна ямар аймар юм бэ? Дараагийн destination дээр ирсэн. Одоо floating market руугаа орно. Йоо, ямар халуун юм бэ? Уйлж байна. Одоо ингээ хоёр хуваагдаад ийм юм суух юм байна. Ямар гоё тухтай юм те юм бэ. Вау, унчвал яана ямар юм бэ? What if we унах? What if we fell? За, өнөө market маань эхэлж байна шүү. Үнэндээ инхээр чи яаж худалдаж авах юм? Хальт зогсоод юм бах та. Зогсоод юм шүү. Wait гээд. Э, нэг та. Аа, ямар амар юм бэ? Lizard гэдэг лөө. Наа чи нөгөө нэг юу болсон толтой юм аа. Гарахгүй бол дампина гэж үзүүлж штэ. Одоо ингээ маркет нь дууссан заяо. Энд ингээд оршин суугчид нь байдаг юм шиг байна. Одоо нэгэн рүү нь ороод үзчих юмсан. Хараа хүүхэн за ёо яадаг хөөрхөн амьтан бэ? I don't know, халуун байна. Бид хоёр mango with sticky rice, sticky rice with mango захиалсан. Бас юм дээ. Манго нь гоё хүйтнээр байсан бол ямар гоё юм. Энд зогссон юм шиг. Ямар вэ? Гайгүй юм байна. Энийг хийгээд гэж бодлоо. Хоол is here, энэ өндгийг зүгээр тосонд зүгээр юу яасан живүүлсэн байна. Хоолоо идсэн, цондооцсон, одоо 0 орноо. Би аятайхан л 0 байгаасай даа. 11 хасалж байна. 9 гэж сэрээгээд гівдэж сая босч шүшүүр мөшөрт очоод төгсөж байна. Өнөөдөр юу хийх юм мэдэхгүй. Үнэхээр мэдэхгүй мэ. Ер нь яах ёстой гэж мэдэхгүй. Яа, энийг хар л даа. Юм гарцсан. Жахта арьс мэрс бүр ингээд бүр хөгшин болцсон юм шиг санагдаад. Би хөгширсөн юм баг та. Гайгүй ч юм уу. Энэ ингээд халуун болохоор ингээд нүүрний будаг унаад байгаа байхгүй юу? Тэгэхээр тэгэнгүүт нүүр будахаа болих гэж бодож байна. Угаасаа цагаан юм аа тэгвэл хөгшин. Окей, ялч борсон. За, бид хоёр сүүлийн өдөр массажинд авах гээд ирсэн байна. Нөгөөний гавраа үнэртэж байна. Тэгээ нөгөөх маань хөлнийх дараад би бүтэн биенийх нэг цагаар хуралсан. This way. Тэгээ би толгоонд бол хөрвөлмээр байна. Толгоогоо бол тос мосоор тэгж замбарлах. Хоёр давхарт нь гарч ирлээ. Just moment, please. Okay. За, ийм тусдаа өрөөнд орох юм байна. Бас тэсэг нэг хэмэр юм байна. Угаас нэг хүний хүсний хүрэхгүй мэн ийм уус юм. Ямар панда. Энэ цай уудаг юм байна. Hot oil massage ямар байна? Аа? Hot oil massage. Coconut-тай ер нь л адилхан юм байна. Аа. Гэхдээ үгүй нэг хэмэр халуун байгаа. Coconut намайг дээр санагдсан надаа. Арай л жоохон хатуу байлаа сая. Йоо. Сайн болж байна. Хөл байна. За, бид хоёр одоо массажнаасаа гараад аймар гоё болсон гараад изакая орж юм идэх чинь. Изакая дээр нэг 2 цаг орчим цаг гарan сууж байгаад rooftop руугаа явах хаа. Highball. Виски юм штэ. Тийм шүү дээ. Гоё юм байна. Гоё юм. Дажгүй юм байна. Highball нөгөө юу какаин бүр гоё. My ramen is here. Нарын udon is here. And here's my. Ийм нэг бичлэг хийлээ. Би чинь бараг Японы хэлтэй юм байна. 大丈夫。え、さっきなんか言った？ Аймар шалгуулсан. 오늘도 맛있게 먹겠습니다. 오늘의 먹방은 라면 야르. 各杯。各杯。各 Одоогийн байдлаар ийм сайз минь. Би бол тэр 교자가 бүгдийг дуусгасан. Баяшаа. Тэгээ шөл жоохон үлдсэн. Одоо ус идэхгүй байх. Drink болохоор here lemon sour ууж үзэх гэж байна. Oh my God, аймар гоё юм байна. Би лимоны амтанд аймар дуртай байхгүй юу? Аймар гоё лимон амттай чинь аймар гоё исгэлэн. Ийм бүр бүтэн талтай. Бас юм лээ. Let's go. За уучлаарай. Йоо. Яна би нэг шорт ажилласан намайг харчлаа. Одоо сайн хэрчээсэн шалан дээр нойтон болохоор явчлаа заач. Ийм байсан байхгүй би шорт удахгүй. Саванд нэг 10 минут суух гээд орж ирсэн байна. Би гэхдээ үнэндээ яагаад ингэж чулууг нь ус татдгийг мэдэхгүй л дээ. Гэхдээ хүмүүс тэгээд байхаар нь би дагаад хийлээ. Одоо ингээд бууз болоод жигнэгдээд наасуу. Усан дотор нүдэ нэхсээр байхад махмыг дулааж ёо бүр хоёр чих рүү ус орсон, хамар руу ус орсон, ам руу ус орсон. Яа, нэг өвөө байсан байхгүй юу? Тэр өвөө ингээд үгүй карт зүгээр ингээд тавцан дээр ингээд тавьсан байсан чинь нэг ирсний тэр картыг маань аваа явцсан заяо. Магдаж байгаа юм шиг байна. Харин тийм тэгснээ ингээд бид хоёр ингээд хүүе юу болоод байна ингээд хоорондоо ингээд монголоор яриад ингээд паниктаад эхлэнгүүт нөгөө гаргаж ирээд өө энд хоёрын карт юм шиг байна гэд өгсөн заяо. Тэр тэгсэн чинь өөрийнх нь картыг солилцсон заяо өвөө. Тэгээ сая лифтний үүдэнд таарсан чинь солилцсон байна. Би бас сая өөрийнхөөгөө янзлуулчхаад ирлээ гэдэг чинь. Яна энэ хүмүүс юу гэж боддог юм бол намайг. I think we replaced the card. За ер нь л энд нас нь лимиттэй байсан юм 20-аас дээш насных юм байна. Би тэгээ 20 хүрсэн болохоор орсон. Манай нөгөөх маань болохоор байхгүй юу. Энэ жил 20 хүрнэ. Тэгээ хүрээгүй болохоор буцаагцаа. Энэ лифт нь зөвхөн 40 давхар руу явдаг юм байна. Аа, I'm here, guys. Эндээс дахиад дээш явахаар аймар гоё юм. Орж ирэхэд нэг drink худалдаж авсан заяа авах хэрэгтэй байлээ. Тэгээд 350 баатаар нэг пив авсан. Тэгээд ийм вивийг үзэх гэж 350 бат төлсөн. Ер нь бол төсөөлж байснаас цөөхөн хүнтэй юм байна. Гэтэ нэг тийм очоод зогсчмоор тийм нэг гоё спот алхаа. Очоод зогсох юм уу суучмаар. Бүгдийг болгоод авсан байна. Тэгэхгүй бол би зүгээр хят дээр зогсож та хэн намайг харуулах юм. Тийм үстэй. За ингээл ер нь хамгийн дахин юм. Бусад барилгануудаас энэ бас хамгийн энгийн. 南半球だから日本と逆なんだよ。 Бас ингэ. 1月の冬で。 Аймар гоё наа. Гач ганцаар болохоор аймар хичээд байна. Нальчик. National гэх юм байна. Тэгээд сая ажилтан намайг өргөцөндөө надтай сая ярьсан байхаа. Хаанахын маанахын ингээд бид хоёр хэдтэй мэдээ ингээд юм баярлаа. Тиймээс юм 23 тай аймар жоохон харагдсан юм байна эд нар.. Би авсан чинь би тэнд сууж болох уу гэсэн чинь тийшээ өрөөдөр хоёлаа юм ярих л гэдэг шиг. What is it then? It's a yuzu colada. It's a yuzu blend with blend with pineapple. Oh, okay, got it. Blend with pineapple. Do you know tequila? Mm. You want to change? What? You want to have a deal with me? What kind of deal? You have to do a review for me. Review? I'll give you tequila. Okay. That's good. Let's go. Yeah. You have to take a picture of us, you and me. Okay. За нөгөөх чинь надад review бичүүлээд би оронд нь уухан мөхөр болсон. Текила. Бид хоёр одоо шот авах гэж байна. Cheers. Enjoy huh? Лимон биш orange өгөх юм байна. You like it? Yeah, I liked it. You want more orange? No, I'm okay. Нөгөөх чинь маяглаа надтай юм яриад байхгүй. Тэгэхээр би Instagram-ыг авлаа. Тэгсэн чинь найз охинтой байсан би дээр бүр найз охиныхаа зургийг тавьсан байна. Миний бүр инээд хүрээ болов. Нэг ахуйтай ярих гэж. Аймар илдүүтэй байна. Энэ бартендер нь ингээд аймар дог юм шиг царайлдаг за юу. Гэхдээ үнэндээ ингээд цаанаа паниктаад байгаад харагдаад байгаа байхгүй юу? Яг энэ яслаа энэ яслаа. Аймар хөөрхөн. Сая миний хумсыг ингээд аймар гоё гээд магтаад. Compliment my nails again one more time, please. Compliment. Yeah. Сая нэг юм зааж өгч байгаа байхгүй юу? Энүүгээр аймар хэцүү за юу. Can you show me the trick one more time fast? I'm making a video. Yeah. 3, 2, 1. Yo. Бүр мэдрээд болдоггүй. Шовдолт байна уу? Байкер хар болсон. Тэгээд ийм малгай өгч юм. What? Ерөөсөө ингээ багтахааргүй газар байсан ч манай Grab-ийн ажилтнууд багтана гэх юм бол багтдаг юм шиг байлээ. Тий. Аа зүгээр ингээд helmet нь унасан за юу. Тэгээд би ингээ хэлсэн байхгүй. Тэгсэн чинь ингээ тоохгүй яваад харин за би ч гэсэн тоохгүй байх та гэж бодоод ингээ тоохгүй яваад байсан за юу. Тэгээ ингээ ирээд ингээд юу яаж байгаа байхгүй юу? Улаан гэрэл тусаад тэгээд улаан гэрэл асаад тэгээд ингээд хальт зогсож байгаа. тэгэнгүүт би "Oh my God, your helmet. What do I do?" гэсэн чинь гэсэн зүгээр зүгээр гэсэн за юу. Тэгээ би ирээд "оо чиний helmet чинь унагацсан яах вэ?" гэсэн чинь яасан ч үгүй. Илүү мөнгө ч авсангүй. Би бараг 1000 бат ч юм уу 200 бат өгөх байхаа гэж бодсон. Ямар сонин бэ? Thank you. Ямар сонин юм бэ? За за бодит юм. Яагаад миний Facebook мессежийг аваад байгаа? За 여러분 ирсэн шүү. Ямар аймар юм бэ? 500 батаар. За ороод ирсэн. Яа. Энэ шоу чинь бол үнэхээр аймар юм байна. Би бүр За ямар ч шоу маань дууссан болохоор одоо эндээс гарах хэрэгтэй. Гэдгийг л мэдчихье. Айгаад байгаа болохоор гарах хэрэгтэй. За одоо эрэгтэйгийнх рүү явах гээд болохоор саяны ажилтан дээр ярьсан хаана би энэ тэрийг асуусан чинь би чамайг аваачаад Big talk show. Big talk show. За энэ хазгаа нөгөө англи хэлийг ойлгоход аймар хэцүү байна. Гэхдээ миний хальт ойлгосноор бол гаднаасаа ticket тэхгүүгээр дотроо ороод тасалбар авдаг юм шиг байна. 12 болж байна. Байрнаасаа гараад одоо дараагийн буудал руугаа явна. Байрнаас хөөж байна. Мөгөлөн тэр хөөж байна. Унтмаар байна. Тэгээ жаа хамар бүтрээд байх юм. Help me. Үхэл царайлсан буудлаасаа гараад явж байна. Утсаараа захиалах гэсэн арай л аймар үнэтэй байгаад байгаа болохоор эндээс шууд такси шийдлээ. За, манай таксины авах хурдлын цагаан машинтай мөргөлдсөн гэнэ. За, дараагийн буудлынхаа тоорыг танилцуулъя. Ингээд харах юм бол oh my god, лоушентэй байна. Кондишнертай байна. Вау. За, заргуул тамуудтай очиж буудал нь. Йоо, хартаа утас зүүртэл байдаг чи. Аймар хэрэггүй. Одоо бүгдийг нэг нэгээр unboxing хийж үзэх юм. Энэ бол сайн чанарыг сайжрах гэж бодож байна. Нэг авч юм. Vanity set гэж байна. За, эмэгтэй хүн ашиглах юм байна. Шоуерт ороход ашиглах толгойн хамгаалалт байна. Хамгаалалт. Энэ юу вэ? Sanitary bag гэнэ. Тэгээд яаж. Тэгээд ийм жижигхэн хуурхан алчууртай байна, аймар жижигхэн. Шоуертай. Энэ цаад талд нь юу байгаа юм бэ? Аа, ийм хэсэг байна хувцасны. Тэгээд ёо, би энийг хараад би бүр ингээд баярлаад бүр бүгдийг нэг ичмээр санагдсан заяо. Тэгсэн чинь төлбөртэй юм байлээ. Би сая орж ирээ сникерсийн бүр идэхэд ганцхан хуруутай байсан. Ийм хин жоохон л тут байсан. Тэгээд ингээд хоёр зэрэгцээ ортой, цонхлон байна. Аймар гоё том зурагтай. Тэгээд би Оги тавьсан энэ дээрээ тэгсэн чинь реклам гараад байна. Би гаднаас юм идмээргүй санагдаад KFC захиалсан. Тэгээд энэ нар болохоор гаднаас юм идэхээр гарцсан. Тухай олж байгаад үлдээзнэ. Мөнгө татаж магадгүй, гэхдээ бол алкоголоо гасна. Oh my god, одоо болно. Зогсоорой. Хүүе, мөнгө. Рүүгээ явах гээд бэлэн болчихсон байна. Бикинийг өмсчихсэн. Нүүрээ будчихсан. Яа, яг сүнстэй кино. Яа. Яа, ямар scary сонсогдсон араас алхаад байхаар айгаад баг. Яа. Ямар төөрөлдөөсөн газар. Оо чи Иесус хаачдаг юм. Одоо тэр хэлчихлээ. Oh my god. Би одоо Singles Inferno-д ороод байгаа юм уу хайшээ. Наахин ахин. Би эндээс л нэг талаасаа л гарахгүй, хоёр талаасаа л гарна. Би чиглээ. Оо, за. Йоо. Яа, хөлний ширүүс татсан наач. Өө, энэ хөл хоргоо болчихлоо энэ газар. Балмад хүн шиг харагдаад байна. Аймар балмад. Чи бол үгүй, чи аймар балмад биш, чи нөгөө доожоогүй эрэгтэй хүмүүс байдаг шүү дээ. Нэг аним дүртэй гардаг. Яг тийм хүн шиг харагдчих шин. Наад чи доожоогүй чи хаана ирсэн чи? Балмад бол харагдахгүй байна. Бэ зүгээр ийм зохимжгүй гутал мотал шаардсан. Тэгээд хөдөөний ах нар шиг шааж байна. เครื่องบินของสายการบิน ที่ XJ 700 สารเพื่อแสดง 집에 왔어요. Дараагийн маань бичлэгийг үзсэнд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.